За нэг энэ зарчмын үндэгээр яа таахнаш. Тэгэхээр гişүүдийн яриад байгаатай би санал байна. Ялангуяа энэ одоо юмны үн барааны хомсдол гэдэг юм чинь бол аюултай болчлоо. Дээрээс нь одоо валютын ханш гэдэг ингээ импортын барааны үн дахиад нэмэгдэхээр явлаа. За энэний дараа валютын ханшнаас дахиад цогт өгөх юм бол тээвэр шатхууны асуудал гарч ирнэ. Орсын албаны улсын нөхцөл байдалтай уялдаад. За энэ нь суурь үнд нөлөөлж эхэл. Суурь үн дахиад бүх төрлийн бараа бүтээгдэхүүн үнд нөлөөлж эхэлнэ гэдэг. Ингээд явах юм бол энэ жил бид нар үнийн өсөлтөд зорлоцсоор гал дуус. Энэ юутай шалтгаалаад байна гэж. Одоо жишээлбэл бид нар нефтийн үйлдвэр баригдахгүй энд яг хариулаарэ. Гаднаас 100% хамралтай байгаагийн шахуудал юм энэ шүү дээ. Ерөөсөө халамжинд зарж байгаа мөнгө чинь одоо 1 тэрбум төгрөгийн 3-аас 5 үйлдвэрийг 1 жил бүх суманд барих мөнгө шүү дээ. 3-аас 5 үйлдвэрийг 10 тэрбум төгрөгийн 1 үйлдвэрийг бүх аймгийн төвд барих мөнгө шүү дээ. Тэр одоо шүлхээрээ баригдаж дууслаа. 1 жилийн халамжийн мөнгө чинь 16 ширхэг вакцины үйлдвэр барих мөнгө шүү дээ. 16 ширхэг вакцины үйлдвэр барих мөнгө. Тэгэхэд бид нар өнөөдөр нэг Унгарын зээд яриа сууж байгаа. За ингээ үйлдвэр барья гэхээр сангийн яам юу гэдэг вэ гэхээр унаадах чинь хувь хөвшлийг хийх гэдэг. Хувь хөвшлийг хийж байгаа нь хаа нэг юм бэ? Би одоо нэг бясхны үйлдвэр оруулах гэж бөө юм болсон. Хаа нэ? Үйлдвэр барих юм бол бид нар тэгээд яах юм? Хилий чинь нэг хаахад л энд иргэний дээ үүсэн шүү дээ. Нэг бүтээгдэхүүн орохгүй болоход л энд иргэний дээ үүсэн шүү дээ. Чагсаал цуглаан болно шүү дээ. Гэхдээ бид нар ард түмнийг төлөөлж энэ сууж байгаа улсууд ийм юм нь хийж өгөхгүй бол юуг нь хийж өгөх юм? 23 24 онд эрчим хүчний хомсдолд орж эхэлнэ. Энэ хөгжлийн яамд эрчим хүч хариуцсан ямар хүн байна вэ? Одоо энэ 23 24 онд багтааж эрчим хүчний ямар их үсэр барих гэж байна вэ? Хин станцыг бол 2 жилийн дотор барьж болно. Энэ концессийн асуудал танаа дээр юу болж байна вэ? Эрчим хүчийг та нар ойлгохгүй шүү дээ наран цогтоо. Яаж хилээч тэр технологийн нарийнмыг та нар ойлгохгүй. Тэм учраас эрчим хүчний хүн байна уу? 24 оноос эхлээд дайлуур хөдөө чи орон цагаар тогийн тасалж эхэлнэ. Жилдээ 60-аас 80 мегаватаар айл өрөх шинэ айл бүр орох бүрд яах вэ? Хөргөж гэрэл сахилгаан угаалгын машинаас эхлээд хэрэглээ үүснэ. Компаниуд дээр үүснэ. Энэ чинь жилдээ шинээр үүсэж байгаа 60-аас 80 мегават. Ийм их үсвэр шаарднаа. Энэ дэр та нар бодож байгаа юм байна уу? Одоо ингэж бүх ямарлууд явна. Яагаад батарей хуримтлуурын станц одоо би эхлүүлж ийсэн? Өнөөдрийг хүртэл надыг явсанаас хойш энэ тендерн дүгнэгдэд дуусдгүй юм бэ? Иймэрхүү байдлаар явах юм бол бид нэр 23 24 онд бол маш хүнзгий хямралд орно. Эрчим хүчний хямралд орно, эрчим хүчний дутагдлалд орно. Бараа бүтээгдэхүүнээс гадна. Эрчим хүчний дутагдлалд орохоор яах вэ? Үйлдвэрүүд ч явах хүндрэлтэй болж эхэлнэ. Тэдний шин тогё тасалж эхэлнэ, тог хүрлцэхгүй болж эхэлнэ. Ингээд ийм гүнзгий хямралуу бид нар орж эхэллээ. Орж эхэллээ. Цаашдаа энэ гадаад эдийн засгийн нөхцөл байдал яаж өөрчлөхийг чөтгөр бөөмөд. Яах юм? Дотоо юу хийж чаддгүй уус чинь. Одоо тэр гурлийнхаа нөөцийг экспортонд алдчихваа. Энэ талар ямар бодлого барьж байна? Одоо дэлхийд дээр гурлийн үн өсөлтөнд орчлоо. Гурлийн бүтээгдэхүүний үн өсөлтөнд орчлоо. Америк өнөөдөр бараа бүтээгдэхүүний инфляцийн хөөргөлд орцсон байж ш. Сүүлийн 10-20 жил байхгүй. Тэгэд бид нар одоо гурилаа алдчихгүй. Тэр будаагаа алдчихгүй. Энэ чиглэлээр бодож байгаа юм юу вэ? Ер нь бид нар одоо энэ импортын хамралыг бууруулах чиглэлд яах юм бэ? Сүүгээ яагаад хийж болдгоо? Махны үйлдвэр яагаад хийж болдгоо? Бид ер нь хийж чадах юм бол энэ хөдөө аж ахуй органик хүнс шүү дээ. Энэ хөгжлийн яам гэдэг ч нэ шүү дээ. Салбар салбарын шилдэг хүмүүсд байхгүй бол чадахгүй. 2 жилийн дотор би ямар их үсэр барих вэ гэж асуудаг шүү дээ. Өөрөө чи яриад байгаа 3 дугаар цахилгаан станцын өргөтгөл 4-5 жил шаарднаа. Тэр шинэ одоо эрчим хүчний хөсөр ирэхэд 4 жил дор хай шаарднаа. Тэгээ би 24 онд орон цагаар харанхуу болохгүй тулд юу хийх вэ гэдэг чи ойлгохгүй би тэрийг мэдчихлээ ш. Тийм учраас би хэлээд шв. Ягаад иргэдээ тэр эрчим хүчний хүмүүсөд авдггүй юм? Ягаад хөдөө аж ахуйн хүн авдггүй юм? Бид ер нь хийж чадах юм бол нь штэ. Органик хүнс шүү. Мах сүүсэн бүтээгдэхүүн. Одоо энэ манай Tesco-гийн захирал энд дэж ашгүй. Бид нар ийм л юм хийх хэрэгтэй шүү дээ. Одоо гэтэл яг экспортыг орлох, одоо тэр нөгөө нэг цемент хийсэн нөхдүүдээ, төмөр арматур хийсэн нөгөө бэрэнгээ, нөгөө мон палмито, шоронт хийхийг нь хийгээд шалгахын шалгаад ингээд тамалж эхэлж байгаа байхгүй юу? Гэтэл